За, та юу захиалах вэ? 아, 육개장. Аа, 강원도 모창 벼 해장국. За, ойлголоо. Та уух юм уу захиалах уу? Аа, за, Sprite юм уу? Аа, cider? За, ойлголоо. Манай будаа, панчан, кофе маань үнэгүй байгаа шүү, за. Байна уу? А, найз нь хоолны захиалга өгч гинөө. Эргүүлээ ярья. Ой, ахын дөө, ямар хоол чинь хамгийн хурдан гарах юм? Манай ер нь бүх хоол хурдан гардаг шүү. За, тэгвэл чи хамгийн хурдан гарах хоолоо л хийгээ аваад. Нэг дахьад завгүй, хоёр дахьад завгүй, гурав дахьад завгүй. Аа, за, та юу уух вэ? Юу хамгийн хурдан гарах юм? Юу, ер нь бүгд бэлэн байгаа л даа. За, тэгвэл хамгийн ойрхоноос нь л аваад ирэх юм. За, гялс яв. За. Ахын дөө, миний хоол яав. Юу, та сая захиалга өгөөд би ийшээ яваад. 1 минутын дараа. Хөөе, ахын дөө. Миний хоол яаваа. Ах нь ядаад будаагаа авч идэх үү эхлээд яарад байна ах нь. Нэг бё 해장국. Ах нь хоол яаваа. Үгүй яхаа, та ийшээ орж болохгүй штэ. За, би ер нь яарад байна. Чи миний хоолыг идчихээрэй зөө миний өмнөөс. Маа энэ тооцоог нь хийчих. Код нь тэг тэг шүү. Явлаа, ах нь яарад байна. Одоо хамгийн гоё амттай шөлт чинь юу вэ? Сүндэ гүгбаба гоё амттай үз. За, тэгвэл нэг сүндэ гүгбаб, нэг кимчи жирэ. Хоол идэх юмсан хоол хоол хоёр. Танай будаа ч үнэгүй те. Дөрвөн будаа. Энэ хоёр маань манай нэрийн шүлгийн амлагчнууд байгаа. Та эндээс нэг халбага, эндээс нэг халбага хийж идээрэй заа юу. Баярлалаа. Сайн хооллоорой. Ойлгосон. Хэдэн секундын дараа. Тооцоо хийж. Йоо, та идэж дууссныхаа дараа тооцоо хийж болно шүү, за. Идээд дуусчихгүй яах вэ? Эзэнд хазаастай намайг. За, энэ таны тооцоо. Та төлбөрөө QP-ээр хийх үү, картаар хийх үү, бэлнээр хийх үү? За, ах нь эхлээ 0 ороод. За. Ой яхаа. Та тооцоогоо хийгээрэй. Аа, хийнэ хийнэ. Ах нь нэг давхар чинь жоохон сонирхоод идэх үү? Болно, болно. За. Үгүй яхаа. Та тооцоогоо хийгээрэй. Аа, хийнэ штэ. Ах нь харин нөгөө панчан идэх гээд панчаанаар өлсөөд. Болно, болно. Үгүй яхаа. Йоо. Та тооцоогоо хийгээрэй. Йоо. Хүн жаятайхан мөрөлжихгүй ямар лайтай охин биш мөрөлжихгүй. Тооцоо чи хийх гээд хайгаад штэ, чи ч одоо ямар лайтай охин бэ? Одоо данс мас өг. За, өдрийн мэнд манайхаан. Би одоо нэг үнэхэрийн гайхалтай сайхан супер газар та нартаа танилцуулах гээд ирсэн байна. Кувон Кусан Сүндэгү баб гэж Солонгос хоолны рестораны одоо төв салбар нь байгаамаа. <laughs> Яг циркийн зүүн талд ерөөсөө л байдаг юм байна. Хоёр бас франчайз салбартай байна. Нэг нь одоо Хаан уул дүүргийн Бармаш офисын нэг давхарт нь. Нөгөөх нь 10 дугаар хорооллын E-Mart-ын яг урд талд нь байдаг юм байна. <laughs> Ерөөсөө өдөр бүр шинэ амт чанартай бараа бүтээгдэхүүнээр үйлчлүүлэгчдэд үйлчлээд байна гэдэг байгаа байхгүй юу? <laughs> За, одоо тэгээд бас нэг сонирхолтой гайхалтай юм нь юу вэ гэхээр эднийх одоо ясны шөлөө гаргаж авахдаа уламжлалт Камасутра тогоонд, үгүй Камасутра гэнэ. Камасут тогоонд шүү манайхаан. Камасут тогоонд 24 цаг тасралтгүй одоо шөлөө буслаж гаргаж авдаг юм байна. Үгүй яхаа. Та тооцоогоо хийнэ штэ. Юу ах нь ингээ сторигоо хийж байгаа шүү заа юм ээ дөө. Тэгэхээр одоо ингээ болцсон гэсэн үг. Ах нь тэгээд дараа нь нэрээс хоол унд идэд үйлчлүүлье заа юу. За, болсон мэт. 감사합니다. Аа, яа, юу гэж яах вэ? Сайн байна уу гэж яахгүй юу? Аа, лаг юм аа. Найз Солонгос яваад өөрчлөгдсөн. Аа. Найз нь бүр хангуу хүн болсон шүү дээ. Солонгост байна шүү дээ. Надад явж үзээгүй газар байхгүй. Идэж үзээгүй хоол байхгүй. Бүгдийг мэдчихэв шүү дээ. Лаг юм аа. 아가씨, 하나 순대국밥 주세요. Би найз чи бүр Солонгос яваад хэл мэл чи бүр ус цас болчихсон юм шүү. 밥 먹어? Юу гэж байгаа? хоолоо идсэн үү гэж аахгүй юу? Ийм хийвч мэддэггүй юм уу? 안녕하세요. Юу гэж байгаа? Юу байна гэж шүү дээ. Юу байна? Хэсэг хугацааны дараа. За, тэгээ өөр юу байна миний найз? Хүй, хүй, ажимаа. Энэ юу гурван панчан бэ? Солонгост ингэж ирдэггүй л байсан санагдах юм. Эсвэл дутуу авчирсан уу? Миний нөгөө нэг алдартай Солонгост идчихсэн тэр нөгөө майнуудтай гоймон мам. А, манайх солонгос тогоочтой солонгос хоолны ресторан байхгүй юу? Солонгост яг ингэж гардаг болохоор манайд ингэж гарч байгаа маа. Баярлалаа. Хөөе. Хүү. Чи чинь их аймар мэдэмхийрээ пид пад үсрээдсэн чинь. Юу ч мэддэггүй юм шүү чи. За яах вэ миний найз? Найз нь Солонгост хоёр л хоносон шүү дээ. Үгсэн бас юугаа мэддэг۔ Зүгээр найз нь зүгээр чам жоохон онгирох гол. Ах нь нөгөө өөх идэж чаддаггүй байхгүй юу? Танайд өөхгүй хоол байгаа юу? Байлгүй яах вэ? Манай дээр чиюг маань бусад газруудад өөхтэй гардаг бол манай дээр давтарч зөөлрүүлсэн өөхгүй маха хийгддэг байгаа шүү. Оо, тийм үү, ямар гоё. Тэгвэл ах нь энийг чинь байнга идэж л та. Танайх чинь юу гэдэг газар ороод ирлээ бэ? Манайх Кувон гүсэн Сүндэгүкбаб гэдэг газар шүү за. Сүндэгү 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 мартахгүй шүү. Сүндэгү сүндэгү. За тэгвэл ах нь өөхгүй хоол идмээр байгаа байхгүй юу? Тэгээ танайд өөхгүй хоол гарах болов уу? За би танд өөхгүй хоол аваад ирье за. За хөөе ахан дөө жимстэй сүүжү байгаа юу? Байлгүй яах вэ? Одоо бүр хоёр дээр нэмэх нэг болчихсон байгаа шүү. Оо, ямар гоё юм бэ? Тэгвэл ах нь өөхгүй сүүжү авъя. Хөөе. Би уг нь шөл захиалаагүй лөө. За энэ гоё юм байна уу? Энэ гоё юм байна. Энийг идчихэ. Бүх хоол гарч байгаа менюн дээр. Миний дээр хэзээ. Юу та хоолоо захиалаад өгөөрэй. За дугаараа өгчих юм уу? Юу хахада хоолоо захиалж байгаа дараад зодчаарай за. Oh, you touch my tra-la-la. My ding ding dong. Oh, you touch my tra-la-la. Ой, энэ Сүндэгү бабын хоол гоё амттай хүмүүст хийцэн нэр үнэн юм а тийм ямар гоё амттай юм. Аймар гоё амттай юм ёо. Биш. Чи одоо яагаад ийм баахан будаа авчихсан юм? Оо, эндхийн будаа чинь хандаа үнэгүй шүү дээ. Чи тэгээ барах юм уу? Харин тийм. Оо, барахгүй бол тэгээд хаячих шүү дээ. Аа? Хайна? Муу. Хэсэг хугацааны дараа. Мохоо чи ахиад будаа авч идэхгүй юм уу? Цадж байгаа будаа хандаа. За чи нэг хүнд нэг л будаа хэрэгтэй.